Тэмүүлэн гишүүн, за Батэр гишүүн нар нь сууж байна. За эдэнтэй бол нэг нөхцөлтэйгээр би одоо хэлц хэсгийг дэмжиж гэж бодож байгаа. Үндэсний аюул байдлын зөвлөлийн дэргэд бол ажиллаж болохгүй. Энэ улсын хурал дээр би эхнээс нь зүгээр хэлчихэ. Энэ ажлыг хэрвээ үндэсний аюул байдлын зөвлөлийн дэргэд иймэрхүү одоо байдлыг хүн амын бодлого, гэр бүлийн асуудлыг шилжүүлээд ингэ явах юм бол яамд хариуцч болохгүй учраас аюулгүй зөвлөл шинжилгээнийх юм бол ийм зарчим тогтох гэж байна шүү дээ. Наа тайлбарар чим бол. Ер нь зүгээр эхэнд нь л хэлчих. Хэдэн жилийн дараа хэдүүлээ аюулгүй зөвлөл рүү юмаа шилжүүлсэн хүмүүсийг эндээс гараанаас хэрвээ байгуулчихвал энэ гараа гэдэг та хэд ихлүүлсэн болно шүү. Тэгээ хожим хон дахиад энийгээ үндэсний аюултай байдлын зөвлөл болчлоо гэд дахиад ойлон дуугараад ингээд элдв шалдуу юм яриад байх бол буруу шиг тогтсон шүү. Би эхэнд нь л зүгээр хэлчихэж байгаа. Ерөнхий шинийн ерөнхийлөгч тангараг ургасны дараа бол би ярихгүй. Энэ асуудал энэ үднээс нь бол би ингэж хэлц хэсгийг нь яг ийм нөхцөлтэйгээр дэмжиж чинь. За тэр төсөв хөрөнгөтэй уялдуулах асуудлыг ажлын хэсэг байгууллагад ирэхээр зэрэг анхаарна үзье. Ер нь бол сангийн сайд удаа дараа хэлээд байгаа үнэн шүү дээ. Энэ төсвийн сахилгыг одоо бүх шатанд мэдрэмжтэйгээр улсын хурлын гишүүд сахилгын мэдрэмжтэй баймаар байгаа хэвгүй. Төсвийн нэгдсэн бодлоготой баймаар. Улсын хурлд гардын намын бүлэг олнох нэгдсэнийг бодлоготой байх хэрэгтэй. Энэ тэнд нэг тогтоолоор хуулиар ингээд төсвийн бодлого эвдэх ийм арга хэмжээ рүү шилжиж дээж бас болохгүй. Энэ тэндээс нь мөчлөх. Тэгэхээр энэ бол өнөөдөр энэ тогтоол бол ингээд эвтэх юм шиг мөртлөө зарчмын ийм хоёр том асуудал руу одоо атакалж шүү дээ яг үнэн. Тэгэхээр энийг бол ажлын хэсгийн шатанд бол энийг зогсоох хэвээр энэ зарчмыг бол цаашаа бол яг энэ дээр бол үргэлжлүүлээд дээж болохгүй. Тэгэхээр би зүгээр бусад санааг нь авч үлдэхүүднээс нь бол ийм нөхцөлтэйгээр бол дэмжиж байгаа шүү гэдгийг хэлье. За. За, улсын хурлын гишүүн